Нийслэлийн аялал жуулчлалын газар 2025 оны 2 дугаар сарын 15, 16-ны өдрүүдэд Улаанбаатар өвлийн наадам арга хэмжээг Sky Resort Цанын баазад зохион байгуулах гэж байна. Энэ үеэр мөсөн сүрийн харвааны улсын аварга шалгаруулах тэмцээн, сонирхогчийн тэмцээн, мөсний шагайн улсын аварга шалгаруулах тэмцээн, сонирхогчийн тэмцээн, сноубордын тэмцээн, параглайдинг буюу уулын шүхрийн хотын аварга шалгаруулах тэмцээн, цасны регбигийн хотын аварга шалгаруулах тэмцээн, уулын цанын сонирхогчийн тэмцээн, мөсөн хана давиралтын сонирхогчийн тэмцээн, кёрлингийн хотын аварга шалгаруулах тэмцээн, гэр бүлийн муйхай олс таталтын тэмцээн зохион байгуулагдана. Монгол орныхоо үзэсгэлэнт өвлийн улирал, ёс заншил, өв уламжлал, дахин давтагдашгүй өвөрмөц соёлтой танилцахын зэрэгцээ. Шинэ тутам хөгжиж буй өвлийн экстрем спорт, аяллын төрлүүдийг сонирхдог хүн бүрийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Нийслэлийн аялал жуулчлалын газар.